Богийн мөрөөр сүрхий халуун өдөр байла. Ян шувуу агнах гис гараад битүү ой ширнг дунд ороод төөрч орхижээ. Намаг цөөрмүүдийн уснарны илчинг бүлэдчихсэн болохоор яв амны цанга гаргүйц хүйтэн сайхан үсттэй мөрт булгийг чиглэн одов. Булгийн эрийн усны замagt лав шигдэж орсон жижигхэн турэтай амтны дэгжинхэн мөр түүний анхаарлыг ихэд татжээ. Тиймэрхүү мөр янд өрт хожид нэгч удаа тахиалдаж байгаагүй ажээ. Түник зэрлэг буугийн мөрмөн байх гэж тааж мэдээд сэтгэл нь хөдлөхдөө давхиих шиг болов. Энэ толгодоор одоо буу дахиад явхгүй гэж нэгтэй анчид янг хэлжээ. Гэвч анхны цас ормогц юм өнөөх бүлгийн эрэг дээр байсан буугийн мөрийг санаж бууга яарлгүйхэн үрэг. Би буу алаагүй байсан цагта тэр толгодоос салахгүй дээ гэж аман бай хэлв. Ям бол өндөр гойлэг нуруутай Чирг чанга бийтэй 20 настай залуу ид байсан юм. Түүнийг жинхэн хатуул туршил суулсан анчин гээ болохгүй байсан авч эцэж цоцолгүй явдаг. Гоц шаргу зүтгэдэгэрэ гойд ялгардаг. Хүн байла. Ян буг эрч толгод дээр өдөр бүрл гардаг байв. Өдөрт хэдэн 10 м гзар цасан дундуур явж шүн болохын үед аанайл бугч олж удсан юмгүй буцаж ирдэг байла. Гэвч ян төсвөр хатуул байж Олон хангийн турш толгод дундуур ядарч зүдэрч явсаар аль ихт явж өнгөрсөн нь дөнгөж мэдэтгүйц боловч яахын аргагүй бугын мөртөд дайралджээ. Ям цуныг шигэ сэтгэл нь хөtlөгдөө бас л бахитлэг цоччих шиг болжээ. Энэ мөрөөрд чинл явсаар байгаад та нар дээр хурц очондоо гэж ям бодов. Мөрн ихлээд нилэн бүдэг байсан болохоор бүг чохом аль зүг рүү одсныг төдийл сайн ялгаж мэдж чадахгүй байла гэвч мөрний нэг тал нь нөгөөхөөсөө нилээд лав шигдэж орсныг юм тодхон ажиглаж мэдээд түүнийг Ту туурайны урд тал мөн гэж баттай мэджээ түүнээс гадна толгод өөдөгсөх тусмаа мөрний хоорондох зай улам бүр ойртосныг тэр бас ажигласан байна эцин эцэст элсэн дээр гიშгсэн тов тов мөр дайрлацсан нь яны эргэлзлийг бүрмөсөн арилгажээ Төвний сэтгэл долгил мө хөдөлж, үстэй толгой нь хачин жигтэй зарс хийх шиг болоод, уул мөрийг дагаж өргөш, улам хурдлан алхлаа. Бугын мөр улам бүр тодорсоор байв. Ян бүхэн өдрийн тууж мөрдөн явсаар үдиш орой болохын хэрэг. Аваа хой доо бүр ойрхон ирсэн нь одоо түүний митх газар болж, уг мөр мод бэлтгэх газрын араар өнгөрч мэд чиллийн бэлчэрийг дайран өтгөн шигөө ойн зүг шууд чиглсэн байв. Бүр шүн босон тул Тэрэр, үшэр, дара, Ян мөрдөм хөөхөө зогссэн ажээ. Тэрээр гэрэсээ 7 милийн зайтай явсан учраа цагийн дараа гүртэй харчсан байлаа. Ян өглөө нь дахиад л мөр хайж ихэлсэн боловч нөгөө өчгдрийн мөрнөөс гадна тал бүр тийш сүлжинодсон, үдий төдий шинэ мөр тохиалтсан учраа хизүү байдалд оржээ. Гилээ гисэнч тэр гордтолтойгоор урагш тргэн явж цоо шинхэн хоёр мөр оллоо. Мөр хайх явдал Учидрын эдл төмггүй боолоход ян ахядл нэхэн дагаж гарлаа. Тэр урагш бүхийн, мөрийг цаг үргэлжж анхаарал ширтэн явж байтал урт чигтэй хоёр саарлал нэг гинт хармагц очиргүй цочордлаа. Яаник дөнгөж харангуутл цааш харайндахж толгод дээр үсрэн гарсна гидрэг эргэж яаник ажиглан зогслоо. Ямар ер бусын сайхан өнтэдвэ? Тэдний идүлгөн харцтай тулгарсан нь түүнийг өөрийн эхггүй зогсоод хөргөжээ. Өрийгөө мөн чухам ямар амтд зогсож байгааг ян сая мэдлээ. Энэ тахиалдлыг тэр бүтэн долоо хоногийн турш тэсэж ядан хүлээсэн шүү дээ. Хیدی тим боловч тахиалдл санамсаргүй байдалд болсон болохоор яны хамаг төлөвлөгөө утаа мэдчих замхаад мэл гайхан зогсчээ. Оо ёо ёо гэж тэр аяхан сүрс алдав. Буг цааш эргэн хөдөлсөн боловч янд тиг өөрийг нь хараад л байх шиг санагддаж байжээ. Сэтгэл бугууд тэнгээс өсрөн дэгдсэнэ. Яг л тоглон наардах мэт толгод өд харайнгарч түүнээсээ өсрөн бууцгааж байла. Тэд ямиг бүр мартацсан юм шиг турайн газар дүнгиж хүрмэгц огтхонч хүч гаргасан шинжгүйгээр зургаагаас долоон хүтийн өндөрт хөөрөн дэгдэж байла. Ян тэр хөнгөн хөлтэй саар лангтгийн дүр сэтгэл татам сониноор тоглон наадахыг нь хараад гүлрэн зогсжээ. Тэдгэрийн хөдөлгөнд ямарч айж самдарч Яарч төвдсөн шинж байхгүй байхтан ян тэднийг бүр дэлдậtл нь ажиглан харъя гэж боджээ. Эд бугул мөнөс хойш ингэн ингсээр цаавал үргэж хөдлөхтөнх өвгөн настай анчтын ярдгаар эдний чухам яаж луут сүрхий хараахыг нь олж uitzэн дээ гэж ян бодож байв. Тэдний бараа холдон холтсоор улам бүдгэрч ирэхийг нь мэдээд ян цааш дахин дэлдậtч байгааг нь сайн ойлгожээ. Бугууд толгод өд улам улам дээш дүүлэн харайлтлаа замтна ямар нэг хадам байцын нугчаа дайралтахад тэд түүнийг тун эвлэг хөнгнөр сарин морж гарлаа. Тэгтэл шууд харан гарахаас өөр аргагүй гадрын гүн гав онгойн дайралтахад тэдгэр жигүргүй шууд агшин зурын дотор агаарт хөөрн гарна. Ян далдран далдртал нь нүд салгалгүй ширтэн зохсоор буудхаач мартаад бараагүй алга болсон хойно анх бүг утсан өнөөх газар та хүч очлоо. Цасан дээгүүр явсан мөрн харагдаж байна. Гинт алга болчихлоо. Мөрн яачих вэ? Ям бүр гайхаж эргэн тойрны газар ажинг хайсаар эхлээд мөрн 10 футийн хөртэй холбон тасарснаа. Дараа нь цаашлах тутам улам холдон холтсоор 18, 20, 25 бүр 30 футийн зайтай болон одсон байхыг нь олж үзжээ. Тэгээд ямар ч төвгүй байдалтай дүүлен хараасан тэр мөр 15-аас 30 футийн зайтай байлаа мөн мөн ингэж явдгаараа бол эдгээр ч нь ер нь газар дээр гишгэж ярддаггүй зөвхөн толгодийн шорох орой дээр цонпон туурая гара хаая нэг хурч цойлон нисэж ярддаг амтд байл шүү төрх шиг л далдорсон нь над сайн боллоо өнөөдөр над хүн амтны баг огт үзейгүй сонин юм үзэх завшаан ингэж бас толиалддаг юмаа гэж ян наман бай шивнэн хүлэг маргаш хүглэв яны сэтгэл ан гөрөө хийх зും бэлэгтэй дахиад л татагдж эхэллээ би толгод өөдөв бас л ахин явх хэрэгтэй байна мөрийн дахиад олондоо гетян тайг нохойугаа харснаа би теднесл илүү ухаалч зарах ёстой хүч чадалч заах ёстой харин хурдыг нь гүйсхийн ховд гэвэл түүнийн давх буунад байна газардаа гэж аманда хүлв ая нүд алдан илсэн манхан нуур цөөрм ой шугуй үдсгэлнт сайхан нугуудаар чимгэлэгдсэн тэр толгод юутай гоё сайхан бэ Сэвэлцэн үлэх салхины аясар амтэн бүхний амьсгал сэрген хөдөлдөг юм. Ян мас залуу би чэрэг цогж авхаан бадарч явсан үе болохоор сэтгэл дүүрэн баягтай амьсгалж явлаа. Миний амьдралд тахиалдсан хамгийн сайхан өдрүүд ёстой л нэг алтан өдрүүд байндаа гэж ян аманда хүлв. Ян бугын мөр олхийн тул эцэж цуцхаач мартаад газраас нүд салгалгүй ширтэн замдаа тахиалдсан ятуу Чамдах тэргүтнийг үргэн хөөсөр бүтэн өдрийн турш толгод дундуур өөдөө сөөргө аварга гулдрын хөнди дундуур хөнтлэн гулд чонн гүйтлэр алхалж гарчээ. Өрөв омж цас хайлаад явсан мөрн арлсан явдал бууд их тус болсон ажээ. Тэгвч ян бас хоёр өдөр дараалн толгод дундуур орн тэлсэн авч бугын мөр өгт олдсонгүй. Долоохан хног дараа дараагаараа өнгөрч байлаа. Өдий төдий хүйтэн өдр Хахир шүнийг ян цаст толгод дундуур явж өнгөрөхөд хүрчээ. Төүнд бугын мөр хаяа дайралдаж байсан авч, түлэгчдийн дутуу мүчит заасныг дагаж, ойнгүн хоосон толгод дундуур хий дэми тэнсэр мөн л ямар ч үргүй өнгөрдөг байла. Ян мөр бидрэнг хайсан энэ бүх хуцаанд толгодын орой өөд уран нуурхай дүлэн гарч яваа. Бугын дүрсийг харах завшаан төүнд өрдө ганцхан удаа тарчээ. Тэгтэл тэр замсар мод бэлтгэх газрын цаад ойд нэг асар том буг бие болов гэдэг ярэ. Ойр тойрноор сонсдох боллоо. Түүний мөрийг ян удаа дараа үдсэн авч бийг нь олж үдсэнгүй. Энэ зур шаргуу ширүүн мөрдөгдөж олон сар үргэж жигшсэн буг. Улам бүр айнхай тогшин болсон нь тэднийг амжилттай агнах гис сонхийнч хэрэггүй болгоод Яаний ан гөрөөний ярдлыг үнэн хэрэг дээрээ үргэлжлэн цуварсан урам хуграм азгүй байдалд орулсан ажээ гвч тэглээ гээд яаний урам хугараагүй билээ түүний ан гөрөөний ажлын хамгийн гол юм нь байгалийн сонин сайхныг л дурлан сонирхож явах ярдлал байжээ толгод дундуур хэрэгт тэнхэн түнд улам улам сайхан санагдах болов яаний өдөр тутмын энэ эцсүлгүй ан гөрөөний түнд баяр баясал зугаа цэнгэл болон ховорчээ жил өнгрөөд ан авлах шин уу ихэлж ирэхэд яны ан гөрөөний дов дахиад л хөдөлж ирлээ. Толгод дунд том бүг би болсон тухай яра явсаар л байв. Түүнийг бүр эст толгодын бүг гэж нэрлсэн ч байлаа. Түүний ер бусын сүрлэг том бийтэй ба хурдны тухай болом узүрээрээ зааны ясмиг гялзсан байдаг бөгөөд яг л хүрлэр цутхан хийсэн титэм шиг срийж сарайж явдаг. лут том өврийн тухай олон зүйлийн яра явдаг байжээ. Амхны цас ормогц ян өөрийн дон нөхцсөн ан гөрөөний ажилд хэдийн татан илсүүлж амжсан хид хидэн нөхрөө дагуулж амд гарснаа гайхмаар хэрэг биш билээ. Тэд нарст толгодийн зүг чаргаар айлж нар жаргалын үйд уул зацгахаар болцоод тэндээсээ тал тал тийш тар нь оджээ. Толгодийн орчны хөргөнг дунд хур шуу чандаг тэргүтэн тун илбэг болохоор буундуу тасралтгүй сонстож байла. Гэвч толгодийн ойр тойронд бугын мөр ер дайрлцсангүй ян ойгоос гараад саяхан өнөөх том бугын үзэгдлээ гэж дуулдсан кин эдийн хүн диг чиглэн одов хитгэн мэл өнгөрч явтал тэр цасан дэгүүр бугын тун тодхон гişгсэн том мөр дээр яг орж явчихлаа заамун lut харээд гэнтэнэ өнөөх улсантны яраад байдаг элт толгодын сүрхий том бугын мөр мөн гэдгийг ян тэр дороо мэдв ямар нэг хүч Гинт дотроос нь түлхэрх шиг болоод ян тэр мөрийг Өрд, яг л чонын адил дагаад арилж өглөө. Нөгөөл урдинх шиг ян өстэй толгой нь зарс хийх шиг болсон боловч урд урдинхаасаа гойд хүчтэй тэгжээ. Ямар нэг антэн барьж идэх гэж хөөж ява чонын сэрвэнийн ус босхорол яг минийх шиг ингэдэг байхдаа гэж тэр бодож явлаа. Ян баг үдчих болтол мөр хөөв. Түүний будаг цаг болчсон амч нөхөдтэйгөө уулзах гэж болсон нарт толгод яггүй хол байлаа. Гэвч болдсон цагта очх гисэн газартаа очж чадахгүй болохоор нөхтөн түүнийг тийм удаан хүлээж байж чадахгүй байх гэдгийг ян мэдэж байв. Хдий тийм болвч айхтар сайн амч мохойн адил шандсан сууч хөл нь лут чиэргжсэн яны сэтгэл санаа нь өчүүхэнч зовсонгүй. Тэр бүхэл өдөржингөө ан гөрөөнд явсаар гэртээ буцаж харахтаа Ямар ч ядарч зүдэрсэн шинжгүй байдаг байсан юм. Болдсон газара нөхд дээрэ очоог үйдэ ян харин ч дураараа тэнхэт минь зүгэр боллоо гэж бодоод баярлаж явжээ. Нөхтөн түүнийг урт зам эцэж ядарн байх гэж өрөвдөж байсан боловч тэр зилүүд газараар тэгж тэнэж явх нь янд төчнөн сайхан байсныг тэд мэдхгүй байлаа. Үүндэ яны биеийг хүйтэн салх хүйт оргилж байсан боловч түүний дотор залуу насны гал дүрлзэн шатаж явжээ ингэж цуглалж явах та хамгийн сайхан жаргалтай байгаага тэр өөрөө мэддэг байла ян миний нөхөд чаргандаа сууж даарчсан бас мамааг өрөвдөн яваа байхдаа гэж санахта өөрийг ихгүй инээмсэглэж явжээ аяа шингэх нарны улаан туяа киньигийн хөндид их тусгийг нүзэх мөн соньно хөндийн цас хүрэн улаан өнгөөр хөжигдаад урт нарийнхан улангарууд уулаан алтар өнгөлөгдсөн мэт харагдана Халуун бүрий болоод сар цохих үйс улам улам харлан бараантаж байгаа ойн дундуур алхан явхад юутай сайхан байсан гэж санав. Энэ бол миний амьдралд тохиолдсон хамгийн сайхан өдрүүд. Йостой нэг алтан өдрүүд байн баа гэж ям басл давтан хэлв. Тэр нарст толгод өд ойртон очж явхдаа уур ура гэж чанга дуугаар уянгалуулан хашгирлаа. Нөхдмэн хүлээгээд байжч Юум магад гэж юм бодсон боловч чуханда баяр баяслын дотгоо багтж ядхтаал тэгж хашгирсан ажээ нөхтөөсн хариу чимээ эрхин ордод харин нилэн алсад чоны уйлах дуу тог сонстлоо юм дүрскүйтэж хариуд нь яг дөрэйн улахд чом ихл нөхөрсөг байдлаар хариулн уйлх нь сонсогдож ямар нэг амтныг мөрдөн дагах гэж сүргэ дуудан цуглуулж байгааг нь мэджээ чон бол амтны хойноос дагах гэхлээрэл тэгж үлддэг билээ тэдний уйлахдуу улам ойрт ойртсаар байхад ойын цүрэ түүний бавтан дуугарч байла. бид нар ч миний хойнос тагаад л намайг хөөгөөд байгаа хэрэг байх нь байл шүү гэдэг бодол янд гинт төржээ. түүний явж байсан жим ой нэг бяцхан цорхой дундуур байрч өмгөрөх болов. модны оройд авирн гарч амгарна гэхэд хүйтэн нь тесхийн аргагүй байсан болохоор ян тэр цорхой дунд цасан дээр суугаад нэг гартаа буугаа чанга атгаж Нүгөө гараараа сумаа тэмтэрэн олж эхиллээ. Санамсаргүй тохиолдсон энэ аимшигт явдалт яны зүрх түгшиж эхлэв. Модон дунд чоны уянгалан уйлахдуу улам улам айлтсаар байна. Тэгж байтал дуун ховрын ховрсаар дараа нь гүв гинт чимээгүй болчихлоо. Сарны гэрэл гീж яг л өдр шиг сарлухан байлаа. Чонмод яныг үдсэн бололтой. Ойн цорхайн захад зогсцоцголоо. Баруун талаас мод тас нисхийж Цүүн талаас битүүхнэр хингэнэн уухдуу гарснаа дахиад л намдлаа. Чоннууд модны цаагуур нуугдэн ажисаар өөрийгнө бүсэлж байна гэж ян бодож байв. Залмигтээ чоннууд бий үзэгдүүлэхгүй байсан учир ян бууга шарайх гэж хийлег нүдээ чилтэл харжээ. Янч бас л ухаан сэхэтэ болохоор байрааса хөдлөлгүй сууж байлаа. Түунийг босоодгүй юм бол сүрг чон түүн тийш дайран орх байсан билээ төм төдий олон биш байсан болохоор яныг огихчихий гэж цэргийн зөвлөл дээрээ шийдсэн бололтой ян хариод минут хэртээ хүлэн суусна босоод цааш явлаа тэр гэрте өртөж ямхтаа за одооч бүг ардаа хүний хүлэн чинээ бууны гохны дуу хоёрыг дуулахаар түүний чохон яадгийг ч би мэдэж авсан даа гэж бодож явв ян өдөд төдий хүйтэн өдр хахир шүнийг эхст толгодоор хэсэн явж өнгөрүүллээ Тэр тус толгодийн баг мөхтөс болгоныг амдахгүй мэддэг болжээ. Буг чухам ягаад бутнаас холуур зайлж царсанд ойр шадар явдгийг ям ойлгож мэдв. Хатсан холс цасруу бүхийгд юу гэж хширнэж заарт харах мөсөн өдр яаж амьдэрч халиу юунд толгодоос дөрвөн бууж шүнийн хүйтэнд мөс хангын жингэн харахтаа юу ярдгийг нь тэр мэдэж авчээ. Түүнчлэн нарсны борго цайг яаж цэвэрлэж Ямар могий хэдвэл хоргүйг бор хэрмээс сурав. Ян орчин тойрны бүх нуур, цөөрм, оромг, хяр толгодыг нэгд нэгэнгүй судлан мэджээ. Тэр ан гөрөөний аргын минг, мянган нууцыг танин мэдсэн авч бүг түүний гарт басл ороогүй байлаа. Самурч төөрм зөрг замуудар хэдэн зуун мил газар хэрэгэн сүлжин тинэхтээ ян бугын мөрийг нэг үе олж нэг үе алдсаар явжээ. Тэр Тэгж явхда элт толгоддах том бугын мөртөө үү үү дайрлаж явсан болохоор буг олох найдвар нь тасраагүй билээ. Ан гөрөөний цаг шуртах тийшээ ойртож байсан үес нэг хүйтэн өглөө ян өтгөн нарсан ойг чиглэн алхаж явлаа. Түний замд нэг түлээчэн дайрлаад ой дунд нэг сого урга мод шиг том өвөртэй лут том буг хоёр явж байхыг нь үзлээ гэж ярьжээ. Янг тэр хүний зааж өгсөн ой тийш шууд чиглээд явж байтал төтхөн өнөөх бугсагаа хоёрын мөр дээр үнэхэр орж явчихсан ажээ. Түүний нэг нь горхны дэргэд урдныг үдсэн мөр шиг харагдаж, нөгөөтх нь өнөө эст толгодын том бугын мөр яраагүй монбайлаа. Яаний дотор дахиад л ад нь хөдөж, улайны өнөр авсан чон шиг арайл үлхэн холгүй болов. Бугсагаа хоёрын мөр Ая дундуур толгодыг чиглэн одход ян буюу чухам үннийн хөөлхөд хүн төрөл олсон тэр чон түүнийг хөөгөөд арилж өглөө. Бугсого хоёр идэж хайж, өдөржингөө эрдэн хоргон холхиж, усны орond цас жаахан итгэл гिच хаяяр нэг зогссэн байжээ. Ян замда тахиалдсан юм бүхнийг маш сонор соргаг ажим хинсаар бүхэн өдрийн турш мөр хөөм явхтаа. Тэдний мөр хөвсгөр цасн дээр гойд тод гарсанд нь баярлж явлаа. Тэр болоод байсан ховтсныхаа зармийг тайлж авч явсан юмныхаа хахсыг замда өрчиход тэр өргөш чив чимээгүй л улам улам түрген алхаж гарчээ. Тэгтэл тэр тэ алсдах бутэн дунд гэнэт ямар нэг юмч бүрлдсэн харагдав. Ян бие нуугдж их л анхааралтай ширтэн гүт шуу юм болов уу гэж бодлоо. Бутны их хөх саарл өнгөн дээр ямар нэг хөх саарл юм жаахан ялгарсхийн байснаа юм тэгэлээд зүгээр л нэг үзүүртэй гişүүрхэг мөчөртэй мод шиг харагджээ. Тэгтэл тэр саарал толб гинт хөдлөнгүүт өнөөх гişүүтэй мөчөр нүд ирмэг зуур дээш хөөрөн босмогц яны бие салганаж эхлэв. Утан дундах тэр саарал толб май буг. Элс толгодын буг мөн яраагүй юм. Яасан сүрлэг сайхан альт юм бэ? Ян түүний зүг бишрэн бахтан гүлэрч цогсов. Түүнийг ямарч аюул тохиолдоно гэж санасан юмгүй тайван төвшин амарч байхад нь одоо буудах юм бол гинт явдал болондоо гэвч яа. Түүнте ингиж тохиолдох гэж хид хідэн сарын турш хүсэж мөрөөдсөн шүү дээ. Тэр ардгүй буудах ёстой. Яаний сэтгэл улам бүр долгилн хөдөлж бие барьц чадхаа болиод гар нь салгнаж бууга оливтай шагаж чадахгүй болов. Түүний амсга авахц аж чүү чаал амсгалж байлаа. Ян ап бага шагайхаа зохсоод доош нь тав. Түүний хамаг бие нь салганн чичирч байла. Хидэн мүч өнгөрөөд ухаан сэхэн дахин орж ирэв. Яны гар чичирхээ болж байгаа сайн харахтай боллоо. Ингэд өмнө нь өрдө бугал байхад түүний сэтгэл юундаа тэгтэл догдлновэ гэтэл бүг тэрхэн зуурт эргэн харахад ян түүний бодлоготойхон нүд дэлбисэн хоёр чих болон сархайсан хоёр хамрыг нүхийг сайн ажинд харлаа. Түүний харц ян дээр экц тусахдө чи чин намайг үнэхээр алийгэж шийдэе юу гэж хэлэх мэт санагдав. Ян дахиад л төвдөж эхэллээ. Түүний бигээр бас л халуу буцалж ирсэн боловч энч анчин хүнд тахиалддаг өвчин гэдгийг ян мэдэж байла. Тэр үүнийг хдий нилээд хожуу мэдсэн гэвч тэрхэн үедээ төдийл тооснгүй. Тэгэн тэгсээр яны чоныг бодол бугыг буудахад хөргөжээ. Сум хажуугар нь шүнгэнэн өнгөрмөц буувсан харайхад түүний хажууд сого байх нь харагдлаа. Ян дахин буудж алдаад дараа дараагаар нь цовруулан буудсан боловч тэр хоёр нэг намхан товг дээрээс нөгөө товг дээр яахын завдгүй дүүлэн харайж армагц балдрын оджээ. Би ян тэдгэрийн мөрөөр нэг хэсэг явж үдсэн боловч цус өгт урсаагүй байснаас үзгэд тэдэнд ядаж шарах олгоч чадсангүй. Нэг мил хертэй Тэр хоёрын мөрөөр явж байтлаа. Нэг хүний шинхэн мөртэй дайрлсан нь индиан хүний гутлийн мөр байсан тул түүний игдүүцэл улам хөрөв. Янь уур багтж ядан хөдлөөд мөрийн дагсаар нэг толгойдэр гарч очиттол өндөр том билтэй нэг индиан анчингартаа модны мөчөр барьж өргөөд түүнийг найрсгаар даллан дуудав. "Чи хэн гихч вэ?" гэж янь ширүүн асуув. "Би часка байна. Чи манай нутагт юу хийж яваа хүм бэ?" Энчин өрд миний нутаг байсан юм аа хөө гэж Индиан ширвэн харивлов. Тэгвэл эн чинь миний буг шүү дээ гэж Ян хэлэв. Зэрлэг бугыг алаагүй байхад хинийхч биш байдаг юм аа. Миний хөөж ява эн мөрнөөс холхноор явсан чин дээр гэж чамд зүвлмөр байна. Би чамаас айхгүй маргалдаад яах вэ? Сайн анч ан бол бугыг хижээч алдаг юм гэж Индиан харивлов. Ян часкатай цуг хідэн өдр явлаа. Түүн дэ бог алх завшаан тараагүй боловч индянчуудын ан гөрөөний олон зүйлийн арга чадварыг часкагаас сурч авчээ. Буг бол арааса амтэн хөөж яваа. Эсгийг хархал гэж толгод дээр зориуд гардаг болохоор түүнийг толгод дундуур хизээч дагаж хөөх хэрэггүй гэдгийг часка хилж өглөө. Мон салхины чигийг олохдоо хуруугаа норгоод дээш өргөж үзвэл мэдэгддэг юм гэж часкагийн зааж өгсөн нь бугын хамар дандаа нойтон явдаг чин Тэм үчир таа юм байх нь байл шүү гэж Ян өөрийн ихгүй бодлоо. Бугагнах ажлын амжилт бол зөвхөн төвчээртэй хүлээхээс л ямагт шалтгаалдгийг Часка түнд тайлбарлаж өгв. Бас амд ганцаархна явж байгаа хүнд цас ихтэй ч байлаа гэсэн явсан мөрөөр буцна явж байх нь их тустай байдгийг Ямд зааж өгчээ. Тэр хоёр заримдаа хамтдаа, заримдаа тус тусдаа явдаг байлаа. Ян нэг өдөр ганцаархна явж байтал одоо Часкагийн нэрээр нэрлсэн нэг нуурын захийн ширнгэд тун сайхан явсан дунд юм тас нисхийхч мэй дуулдах шиг болов. Ян тэр зүг рүү ажинг хартал модны мөчөр хөдлөх шиг болоход нь бууга бэлдээд дахиад л хөдөлбөл буудчих гээд шарайж эхэллээ. Хэдэн секунд өнгөртөл мөчөр дунд нэг бор саарл юм үнэхэр бүртгэн хารихтахад ян бууныха гохиг дарахаар завдв. Тэгтэл тэр бор саарал юмны дээр ямар нэг улаан өнгөтэй юм хөтлөн байх нь гэнэт харагдлаа. Дашаад хэдхэн секунд өнгөрөхд харин тэр бутан дундаас часка гараад ирджээ. Часка би чамайг арийл буудчихсангүй шүү гэж ян учиргүй айсан янзтай дуу тав нь хашгирлаа. Часка хариуч хэлсэнгүй. Толгойгоо боож явсан улаан алчуурыг хуруугаараа заав. Анчин ингянцууд Чохом ямар ухраас толгойгоо улаан алчуураар боож явдгийг ян сая ойлгож түүнээс хойш өөрөө бас сэрэмжлэн явах болов. Хідэн өдр өнгөрснөй дараа тэр хоёр нуугийн хэсэг ятуу нрс аой өөд нисэж байхыг нь үзжээ. Тэдгэрийн хойноос бас сүрг ятуу явж байх нь харагдлаа. Часка тэдний зүг их л анхааралтай ажинг харж байснаа. Ятуу мод руу дөрвж байна. Хүйтэрхэн байна гэж хэлв. Үнэхээр маргааш нь мань хоёр Бүх өдрийг түүдэг галын дэргэд сууж өнгөрөхөөс өөр аргагүй төрчээ. Хоёр хоног тачгналт хүйтгээд зөвхөн гурав дахь хоног дээр л амд явж болохтой болов. Гэтэл гай болж часка таварцаглаж унаад бууга химжилж өргчээ. Оройн түүдэг галын дэргэд ямтай уулзаад удатл таних татн дуудуугүй суусна гэнэт ам нээж чи хулган тууланд яаран ам хийж үздэн үү гэж асуулаа. Үгүй, сайхан амтай газар да. Хоёло тийшэ явь. Ян татгалцаж толгойс ихсэрв. Часка баруун зүг хараад өнөөдөр над Сюугийн явсан мөр баярлаад. Одоо инг ам мууд нь гилэ. Тэгтэн Часкач явх гис эргэлтгүй шийдэж дээ гэдгийг ян мэдв. Часка яваад өгч тгээд ян түнте дахин ир уулцсангүй. Гэвч Керберийн толгод дунд оршдог гав ганц нуурыг одоо болтол Часка нуур гис нэрлдэг билээ. Ян баруун тийш нүүгээд Тинте ямар ч сонирхолгүй амдарч шарнах бор хонгийг өнгөрөөж байтлаа Керберийн хавд бугуурчгүй алшигч байна. Саяхан Кенэдигийн хөндө мод бэлтгэх газар хоёрын хооронд нэг лут том буг явх нь үзэгдлээ гэсэн мэдээг захиагаар хүлэн авчээ. Ан гөрөөний ууй эхэлж байсан цаг болохоор тэр тэргүй түүний хамаг бие ардзагнан сэтгэл сэрген хөдөлж байсан үед ян төр захиаг хүлээж авсан билээ. Фирвэ янг эртхэнтэ яха мэдхгүй нилэн эргэлцэж байсан бол одоо тэр захиаг хүлэн авсан явдал түүний эргэлцлийг бүрмөсөн арилгах гэт түлхээс болжээ түүний төмөр мит хоёр хөл төрлөх толгодд нь тэр дарви хүргэжээ тэндээсэ янг мориоор хитгэн цаг яваад л гертэ харчглав тэгээтл түүний өнөөх эцсүлгүй аялал дахиад л эхэллээ нэг нуурын ойролцоо долоон бүг сүрглэн яваг харж гин Сүргийн төрүүн ёстой нэг аврах том амтэн байна гинэ гэж ямд төтхөн дуулдлаа. Ян гурван амчны хамт алсын тэр нүүр тийш чаргаар явжээ. Тэдний явж байтал төдий удалгүй бугын мөр дайрлдсны зурга нь их баг ян зянзэн. Долоо дахь хамгийн том өнөөх ээлст толгодын нэр цут бугын мөр ярэггүй мөн байлаа. Амчд тэр балар цагийн зэрлэг хүмүүс мэт мөр харан гут сүржин хичнээм болсныг өгүүлж барьжгүй. Богийн мөрөөр хөөгөөд ямхта. Нүдэнд нь ховдөг шунлын гал хичнээс их бадарнавэ. Шүн болгоч төглөө. Тэд бугын сүргийг гүйтсэн очиж ям митгэж шаардсаар байсан авч нүхт нь чарганасаа бууж өгсөнгүй. Тэд төтхөн цас толгодын орой дээрээс цоо шинхэн мөр олжээ. Тэнд бугууд анчит өөд иргэн харан зогссоноо. Тал тал тийш карн давхсан бололтэй. Тэдний аль аль нь 25 фут хүртэл дүүлэн харааж. Анчт мөрийн таг нявсан боловч буг басл үзэгдсэнгүй. Шүн болсон очигт тед цасн дунд хоноглохоор бэлджээ. Өглөө нь дахиад л мөр хөөж ихлэв анчтд. Цас хөнхой хайлмагдсан долоон том нүх дайрлдсан нь бугын хоноглосон газрыг тод зааж харуулжээ. Янг шилгаан гуйснаар тед чарга өрхöd явган яцгалаа. Бугын мөр ойн гүн рүү орсныг тэр ажиглан харжээ. Сороор шууд мотни оройд эгүүр хашгиралдан нисэн байхийг нь харахад бугууд шуугиг шууд нэвтрэн гасан бололтой яав л захих тухай өөрийн төлөвлөн бодож байгаа зүйлийг юм нөхтдөө хэлсэн боловч тесвэр муутай цаадуулна түүний үгэнд орсонгүй тэгэд тэд хоёр хоёр араасалаад хоёр тишээ явцгааж юм дух хоёр төтгөн хоёр бугын мөр дээр орчжээ Түүний нэг нь хоёр жилийн турш яны амар заяаг үзүлээгүй өнөөх авраг том толгойлогчийн мөр яахын аргагүй мөн ажээ. Тэр хоёр ойн шугуйд гүйцэн очисон авч бууд. Нүд иремхийн зургүй тар нь давхиад ариллаа. Ян согогн мөрд гэж дувшит хилээг өөрөө нөгөө авраг буугийн галдарсан зүг тийш яран алхов. Нар баруун тийш тонгойж ирлээ. Ян армаг тармаг зулзган модтой явж үзээгүй газраа хурч очижээ. Тэр бугын хойноос мөрдөн дагсаар мэддэг гадраасаа бүр алсын холдод сая гүйцэн очилаа. Буг тун ойрхон байсан болохоор ян түунийг яг хардгийн даваан дээр гитэн хүлээж байтал гэнэт алсад буун дуу дараа дараагаар тасхийн дуугар магц буг хар хурдаараа харайндүүлээд алга болчихжээ. Одоо түүнийг гүйцэн гэж санахын чихрэг алга боллоо. Ян гидрэг буцаад явж байтал төтгөн нөхөр нь байралдав доф согог хоёр дахин буудсан байжээ. Миний хоёр дахь сум юутайч гисэн онсон байх ёстой гэж тэр ярів. Тэр хоёр согоны мөрөөр нэхэж гардлаа. Хагас мил хөртэй өнгөрч явтал цус туслуулан явсан нь үзэгдсэн боловч төтгөн алга болоод харин мөр нь улмал томорч тодроод явсан юм шиг болчихжээ. Цасан шуург босоод булжихэлсэн хэдий боловч энэ нь шаргатсан согоны мөр биш. Харин түүний Эвэрт Найзын мөрмөн гдгийг ян ялган таниж чаджээ. Эргэлцлээ бүр мөсөн арилах хэрэгтэй байсан болохоор тед ирсэн мөр өрөө буцаад явхаас өөр аргагүй болов. Яаний бодсон зөв болжээ. Том бит бүг энэ үед туршлахтай анчин бүхний сайн мэддэг болсон. Хуучин арга хэрэглсэн нь тэр өөрөө мөр буруулан яват дараа нь шахадсан нөхрөө аварч огт өөр зүг рүү зөгтхаар буцаж ирсэн хэрэг байв. Анchid түүний залмиханд орсонгүй. Тэд шаргатсан согоны мөрийг хайж олох гэж улим чон шигэл урагш тэмүүлэн явж байлаа. Мөрдөн хөөж ява антныхаа анхаарлыг самууруулах гэсэн оролдлого нь бүтэмж муутай болсныг мэдмигц багнайзынхаа зүг эргэн давчжээ. Мар жаргаж байхад анchid цаст толгодын бэлт тэр хоёрын явж байхыг нь үзлэв. Саба толгойгоо дарг гихч унжуулаад ярилгүйхэн явж байхад цаадах нь яагаад хоцроод явааг нь ойлгож ядаад түгшиж зовсон байртай төрүүлэн давхиж явснаа түн тийш эргэм очоод турк хин шиг явж үзээч тэ гэж аргадан гойх мэт долоож байгаа харагдана гэвч анчт тэднийг хэдийн гуйцсан очжээ буг дайсна ахармагц иврэ сэжин сэгсрэг хойш урагш жаахан хэрн сүлжин хараяснаа хамгаалж тэмцэх гээдч Тими боллоо доо гэж бодсон янзтай давхиад далдорв. Анч тийгэ дөхөж очиход сого босон харайх гэж оролдсон авч том их тамирдж доройтсан болохоор тэр доро тэр юм уналаа. Дух хутга суулна гаргаж ирэв. Анчин бүхэн бүсэндээ юунд тэгж урд хутг зүүж ярдгийг нь ян өрд өмн үнэн дээ мэддэггүй байсан ажээ. Хөөхий суга дайсныхаа зүг яллдсан. Том нүдээр яргэн харахад түүнтэн нулимс гүйлгэж байлаа гэвч чарлах урамдахトゥ нэг ч удаа гаргасэнгүй. Ян гараараа нүдээ дараад буу харлаа. Дух хутга байрсаар согоон дээр хүч очоод аимшигт хэрэг үйлдэв. Түүнийг үгэр хэлхийн аргагүй билээ. Ян хурцчсэн юм шиг зогсож байсан бөгөөд духын дуудгатал алгуурхан эргэн харжээ. Аврал бугын найз нь цасан дээр ямар ч хөдөлгөөнгүй тгэин хэвдэж байлаа. Хоёр анчны явхад тэр тей алсад ямар ч нэг том сүдэр шиг юм зурсхийг шиг болоод толгодын цааг өөр балдоржээ. Цагийн дараа анчд чарахтайгаа буцаж ирээд улаан нүлий болсон цасан дээрээс өгсөн согоог өргөд чарга дээр, дээр тавилаа. Эргэн тойрны цасан дэгүүр сав сайхан явсан бугын том мөр байсан бөгөөд харанхуйн дундаас цайрын харагдах тэр тей алс дах толгод дэгүүр дахиад л нэг том хар юм бүртелсэн харагдаад балдорлоо. Эн шүнийг ян түүдг галын дэргэд өнгөрүүлхдээ хичнээн уйтгартай хүнд бодолд автсан гэж санана. Тэр биее буруушаан зимлэж байла. Ан көрөө гэдэг чинь ийм юм ихийг хэлдэг хэрэг үү. Эн рүү би юунд нь дурлаж тэмүүлвэ. Олон ханьгийн турш сэтгэлээ донсолгож. Үдий төдий бүтэмжгүй явдлыг туулан өнгөрүүлж байж хөссөн зэрлэг доо хürсэн май. Эн хөөрхий сайхан амтныг тарчлаган зовоожалаад цус нүдт нь хотгоч. Хун амтны нүдний булай болсон сэг болгож хувиргаад байна. Гэвч өглөө болохын хамт яны дурсан ботхон арилв. Толгод дээгүр, чоны уянгалуулан уйлах дуу тодхон сонсогдож байлаа. Орхисон бугыгмайн мушгиж байх бийдэ гэдгэ бодолт ян дарагдж байв. Анч нөхд ойрхон буутцыг чиглэн одлоо. Ямар шалтаг зааж байраад ганцаархна үлдчихий дээ гэж ян бодож явв замтэн аврах бугын цоо шинхэн мөр дайралтахад залуу анчит тесэж ядан цангасан юм шиг л мөрдөж эхillээ. Би чамайг бас дахиад үзэнтэй гайгүй гэж ян аманда бартан хүлв. Бусад анчит тесгэм хүйтнийг тесэж давхаса халширчээ. Ян нийтийнхээ авч явсан юмас жижиг хөвн хүнжил дэвсгэр багсаг итгэм аваад нөхтөөсөө саллаа. Тэр тэндээс салаад алхахдаа за сайн явцгаагаарэ гэж хаш хүрн хэлв. Заантая яваарэ гэж бусд нь хариулцгаав. Шархтай анчит довцогт тал дундуур явсаар тал дорход ян гав ганцаараа хоцорлоо. Тэр ийм сэтгэл интэрм ганцаардмал байдлыг хизээч үзээгүй билээ. Өрд ян өдий төдий 7 хоног өчнөн төчнөн сар хүн амтнгүй газраар гав ганцаар хэрэг тенэн явж байсан боловч үүн шиг хачин эвгүй байдал нэг ч удаа үзээгүй юм. Төвний сэтгэл томч хүнд байла. Мэд алдам мэлгэр цагаан талыг эргцүүлэн харахдаа яны зүрх шимширч байв. Тэр нөхдөө хашхаган дуудаад хойноос нь гуйчих мэрг санагдсан авч нэрлэгсэн дээл тэгж арайч чадсангүй. Цаадуул нь бүр бараач үгүй холдод явчихсан болохоор дуудаж гуйгээдч хэрэггүй болжээ. Яг нь 2 жилийн турш эхэндээ авсан бөгөөд одоо ч түнд сэхээ самба өгөхгүй байсан өнөөх эцсүүлгүй урт мөрөө дагаад алхаж эхлэв орчин тойрны бүх хэр толгод нуг талыг хөнгөн цэвэрхэн гişидлэр зоксоо зайгүй хэрн сүлжсэн тэр, мөрий тэр мөрийг хэрвэ хүн ялган тодолж чаддагсан бол түүний өмнө хэрмэл араатны бүхэл бүтэн амьдралын нэргүй тууж нэгдэн харагдахсан бизээ хэрвэ хүн тэр мөрийг таа н мэдж чаддагсан бол Дотороос нь хэрцгий ширүүн дайсантай багшин сүртэй уулзаж ам шийдсэн туллдаанд ам насаа алдсан араатан амтны тууж намтрыг ямгт олж үзэхсэн билээ. Одоогоос тийм ч эрт биш ахуй цаг хүний ганц боддгол юм нь хоол унд байх цагт тед араатан амтныг гойд чадмаг мөшгөн хөөдөг байсан бөгөөд амтны мөр бол үл хоол залгах зам нь байжээ. Тэгм болохоор хүн одооч гэсэн араатны мөр үсгийн хамт Биний ярьж олох бүр түүр хөслнэн сэрген хөдлөд балар иртний ан гөрөөний зэрлэг богшин зөм дадалдаа артаж эхэлдэг байна. Ян тэр давгадшгүй харанхуй бурангуй бодолд дахин артагдаад бууг ирж олох гис урагш тэмүүлэн зүтгэж эхэллээ. Орой тийшээ өтөн ууласан шугуйд тулж очив. Буугийн тэнд хангалахыг мэдсэн учир ян түйлийн болгоомжтой чив чимээгүй гитсээр модон дундуур нэвтэрч эхлэв битэл тэр арга мэх нь ямар ч тус болсэнгүй. Бүг түүнийг ажин хармагц хэдийн зайлэн одсон байжээ. Ян хорсол хилэнд автж эхлэв. Ян хүйтэн салхитай жаврт ойн модны дотор хоноглох хэрэгтэй боллоо. Маш хүйтэн, хав харамхгүй шөн байв. Ян хүнлээ нөмрөөд ахин хөвдөж байхдаа бээрэн чимчигнэж байгаа гар хөлөө хүчиж болох байсан үнэгний сахлаг сүүл болон дулаахан сайхан арсэг нь түнд байгалаас заяагаагүйгээр харамсан бодож байлаа. Ой мод газар дэлхий тачигтал хөлдөж байв. Тэрч байтугай окторгийн одод хүйтнээс хангнах шиг санагдана. Оройх нуурийн тэртэ таснис хийх дуу царайт нь дуулдаж байсан нь түүний иргийн мөс хүйтнээс хагран цуурч байсан ажайб. Ой мод Нур цөрмийн дээгүр, нүүр хайрсан хүйтэн салхи үлээж байлаа. Чом галын зүг холоос гитэн байсан авч шууд ойтом очж чадсангүй. Зөвхөн гунигсан байртай уянгалан үляд буцаж байжээ. Өглөө тийшээ овоо дуларч ирлээ. Явган шуург бугын мөрийг булжэрчээ. Чухам хаан байгаага юм мэдхгүй боллоо. Тэрэл моддын дундуур димил баахна явснаа. Нарст горхийг чиглэн явахаар шийджээ гэтэл түүн тийш хурх замийг яаж олно вэ? цас хуйларэн босоод нүдрүү шиг нь нүүр хайрч бүхэл орчин тойрныг бүхэв. ойрын юмс утаа мэт бүрлзээд холынхан цагаан өний ар татсан юм шиг харагдаж байла. тэгтэн ян ууляасан шуугийн цасан дороос алтан үндис гिच нэрд гарсан ургамлын хатсан иш ирж иклэв. тэр ургамал бол ямагт хойд зүг рүү бүхий ургадаг гонцлог чанартайжэ. Тэгэтийн түүний хооройгшэр одоо замаа алод явж чадахтай боллоо. Нарст гөрх тэр зүгтэл биэдгийл мэдээд зүүн өмнө зүгийг чиглэн алхав. Замааса гажж явах шиг л санагдвал цас ухаж алтан өндэсолоод хойд зүгэ мэдэж явлаа. Тагт ихсээр модноос гарахад нарст бүлэг тэрте алсад харагдгов. Ян бугын мөр хайж олох гис бүхэл өдржингөө шал дими явжээ. Шүнтэн хүн л галаа түлээд хөвдөж байхдаа сахлаг дулаан ирсаар хайр хишиг хүртэх хөв заяг үйдэ харамсаж байлаа. Анхны ха шүн ян хоёр ха цар хөлийнхөө хоруунуудыг хөлдөөжөө. Хөлтсөн газар нь халуун оргино өвдөж байсан боловч орон гертэ буцый гэж огтхонч санахгүй байлаа. Буг мөрдөж олох гисэн нууцдалтын найдур нь түүнийг тогтоон барьж байжээ. Маргаш өвлөөн түүнийг ямар нэг үл ойлгогдох хачин жигтэй зөм бодол бугын мөр олхийн эцсгүй хаосн талаар тинүүлж орхилоо. Тэгсэн чин хараач хөөй, буг ханагдсан бололтой нэг го өмнө байхыг ян гинх ажигн харлаа. 6 тооны шив шинхэн нүх цасан дунд харлан байгаа нь том буг сүрэгтээ гээ ханагдснын заан харуулхажээ. Яг нэг мил газрын дөрвний нэгтч хүрээгүй явтал суунагласан манан дунд Толгодын сэрген дээгүүр сэртийсэн том чигтэй таван бараан бор толгой бултай нь цухвийж мөн сүрлэг сайхан биврт толгойлогч буг байж байх нь харагдангууд ганцхан жирсхийгээд л алга болов бугууд таран дахиж толгодын цаагуур далдраад явчихсан болохоор ян бууга шагайж амжсэнгүй том буг байснаа хармагц сүргээ цуглуулж аваад цаст толгод дундуур хэрэг давхиж явсан байжээ тэр хөндий дундуур таран бутрах Бахаг мөгц цаадуулна агшин зуурийн дотор тал тал тийш бутран давхиж арлив Ян тдгэрийн зөвхөн толгойлог чигн гуйцсан очих ганц хөслөнтэй очир армаг тармаг буттай нарийн гоог чиглэн алхов гууны доод талд нарст гоرخ жирэлзэн урсаж байла Тэрч энэ дэл бидэ энэ дэл нуугдаад намааг харуулдаж байгаа да гэвч би чамайг барьж авна гайгүй гэж Ян батна хэлэв тэр шуугийн зүг нүд салгалгүй ширтэж байла Газ цаг хөртөө болсны дараа том бараан дүүс бутсөөг дундаас тасарн холдод доврхог нугчаа үд болгоомжтойхан авирн гарч ивлв. Түүний бараа далд орхийн хамт ян талыг түрген зуур хөнтлөн огтолж гараад цаад талар нь тойрон бугын өмнөөс амбан алхлав. Гэтэл буг анчныг холоос хармагц түүний санааг тааж мэдээд явсан мөрөө буцсан оджээ. Түүний амнасанд аюул занал учрч байна гэдгийг буг сайн мэдэж байлаа. Хэрвээ түүнийг дахиад хідэн өдөр дараагаар мөрдөм хөөвл байдгал чадлаараа хурдлж тагсаар хүч чадлаа барж дуусах байжээ. Эцэж цоцошгүй анчин. Түүнийг тэгтлэн хөөгөөд гартаа оруулж чадахч байсан бизээ. Тэгэтийн хэр толгод тал хөндийн дундуур түүнийг эцэлгүй мөрдөн хөөжээ. Баг явсан мөрөө бутсан явх шууги дундарчод хүний ойртж яваа эсхийг урдаас үнэрлж мэдх гис салхины доод талд орох зэргээр михэлж байлаа. Аратан амтан бол ийш тийш үсрэн давхин гинт гинт далдарх мэтэр хүнийг мэхлэн түүний өмнө шигэж болжгүй таавар асуудлууд тавддаг билээ гэвч ян тун шаргуу ширвэн мөрдөж залмихыг илдүүлэн жинхэнэ мөрийн хайг олж байла тэгтэн том бүг сүүл сүүлдээ хүч тамира барж хаоллож ундалж унтаж нойрсож чадхаа болоод зовж шаналж ихэлжээ Бурмаг хүч цорцжгүй мөрдөгдөх айулд тамирдаж ядарсанда харайж дүүлэхэн ч муудаг байсны гарт орхон түдгүй болсон ажив. Эцин эцэст буганчин хоёр тал бүрээсээ намгаар хүрээлэгдсэн Багвтар ойд тулж ирэв. Тэр хоёрын эцин удаагийн амжиг туулзалтад зариулсан юм шиг гурван зэрэг зам тэр ойруу орсон байлаа. Ян хоёр дахь зэрэгөр болгоомжтойхан явж өнгөрмөгц хөвöntэй хүрм бүс хоёроо тайлж Бутны оройд тогцоод намгийн зүг эргэн явлаа. Тэр сүрхий их болгоомжлж модны мөчөр дуугархааса айхтаа гурав дахь зөргөөр сүмхэн алхаж байгаад бутан дунд нуугдэн хэвтлээ. Ян жаахан байснаа аюул тахиалдхоор ятах шаазгайн дохиолол дуугарх мэт аяархан эсгэрв. Буг бол ятах шаазгайн дунд цаавл анхаарл тавддаг билээ. Том буг юу болсныг харах гिचхээ сортойлхсоор Довтцг өвд авирн гарч байхыг нь ян ажин харав. Түүний битүү исгэрэ бугийг баримт мэд хөдөлгөөнгүй байдалд оруулсан авч мод халахлаад сайн харагдуулахгүй байлаа. Тэр хамраа өргөн салхиг үнэрлэж алсыг ширтэн хэдэн минут хэртээ зогсов. Буг yanaас буруу хараад зогсож байсан болохоор түүний тэм ойрхон байгааг сэжигч аваагүй бололтой. Хөвөнтэй хурмын хэн хамцгүй салхинд дэргэн хөдлөв бууг довцог дээрээс доро харан буу магц модон дундуур смирхэн ороод чив чимээгүй алга болчихлоо түүний хаашаа удсныг олж мэдэх гис ян чихээ дүүртэл чагнав тэр хумхаа өвчин туссан юм шиг хамаг бий нь салганэн зүрх нь юг юг цохилж байхдаа бууга хэдийн бэлдэн барьжээ яг болгоомжтойхан гэгч смирхэн босоод ирэх ин зуурт түүнээс гурван сажингийн зайтай газарт элст толгодин буг Яг л гадраас сугран гарах мэт бас л сүмэрхэн босоод эрхэн тэр. Цогтой сайхан хоёр хар нүд яны өдөөс харлаа. Гойхон том толгойд нь салаалсан эвэр сэрийж байна. Тэгшхэн цэвэр биен ёстойл хөрчгсөн имшиг хөдөлгөөнгүй зогсжээ. Бэлст толгодийн буг ян хоёр эцсийн эцэст ингэж нүүр нүрээ тулн уулзлаа. Бугын амнаас одоо яны гарт оржээ. Буга хиймэл дүрс шиг огт хөдөлгөөнгүй зогсоод итгэмтгий том нүдэрэ яны нүд өд ихцлэн ширтэж байв. Яны гарта барьсан буун салгамн хөдөлж эхлэв. Буг байрааса хөдөлгүй зогсоод тод сүрхий харцаар нүд салгалгүй ширтэн байсан учир ян бууга нэг өргөснө дахиад л доош нь буулглав. Тэгэд сэтгэлийн хөдөлгөөн нь намдаж шүдэн дагцха болон цээжнд нь тайвшрал баяр хөөр дүүрч гэрж байгааг ян мэдлээ бод бод бошуухын буудаач үүнийг л хөссөн шүү дээ гэж ямар нэг юм дуугараад байх шиг болсон авч тэр нь нэг л итгэмж муутай сулханжээ тэгтэн ян сүрэг чонанд мөрдөгдөж эцэж ядарсан бай суйлдаад тэдний ойртон ихийг нь айн эмэн хүлээж суусан аимшигт хүнийг саналаа бас алагдсан сого болоод тарчлан зовжалагдсан түүний цусаар будагдсан цасыг санав Сого ух гэж байхдаа би таны өмнө чухам ямар гин буруутай хэрэг үйлдсэн бilé гэж хэлэх гисэн мэт айж имэж ам гүйсэн харц нь санагдлаа. Амтын алх тухай одоо бодожч боломгүй мэт санагдна. Яг нь бугын өөдөөс харсаар байхад тэр ухаан цар төд нүдэрэ өөрийг нь нүд салгалгүй ширтэн байв. Тэр хоёу би бие -э нүд болоод зүрх сэтгэлдээ нягтлж байх шиг байлаа. Ян түүний амнасыг хороох нь байтгай. Харин хачин бодол санаанд нь аль хэдийн баг багаар бодогдом бодотсоор гинт захынгүй бөгөөд чанга дуугаар ярьж эхлэхдээ зайлуул ямар гуай сайхан амт юм бэ чи би хоёр удаан хугацааны турш би бид дэ дайсан байхдаа би чамайг мөрдмхөөгч чи амнзулбан зохтагч байлаа гэхдээ одоо тэр бүх явдал өөрчлөгдлөө нүд нүдээ ширтэн зохсож байгаа чи бид хоёр бол нэг их байгаль дэлхийн үр хөөхт шүү дээ Чи бид хоёр хэл хэлээ мэдэхгүй боловч түнгүйээр би бие ойлгож мэдж чадах юм. Чамайг би, би одоо үрд үрдийн хаса улан сайн ойлголоо. Тэгэхлээр намагч гэсэн. Чи бас л ойлгож байгаа байх гэж би бай, итгэж байна. Чиний ам нас одоо миний гарт байгаа хдий боловч чи надаас огт айхгүй байна. Нэгэн дугнах айт бүслэгдээд ирмэгц. Анчны зүг хамгаалал ирээд дагхад цаадах нь түүний амийг аварсан тухай хүн над ярьж билээ чамайгч гэсэн би бастал өчнөн төчнөө өдр мөрдөж хөөсөн боловч харин чи одоо миний өмнө тайж имэгч үгүй зөгсөж байх юм чамайг алхсан гэж миний гар юр дээш хөдөлж өгөхгүй байна чи бид хоёр бол сайхан нийлж тогтсон ах дүү болж зөвхөн би чамаас ахмад хүч чадлаар илүү юм тэгэхлээр чамайг ямагт харж хамгаалж явж миний хүч чадал майг хүртгсэн бол чи хизээч аюул замалд орохгүй явхсан дах дах Мамай дахин мөрдөж хөөн байх гэж хизээч айлгүй ойт толгод дундуур тэнэж яв. Чиний амьдралыг хичнээн сайн мэдхийн хэрэг чи над 40-н ойр дотн болж байгаа болохоор би чамайг ангийн олз олбор амттай хэсэг мах гэж үзэж чадахгүй байна. Айдж зовх юмгүй тэрх тэрх. Бид чамтай дахин юр уулзахгүй биз. Баяртай сайн яваарай гэлээ.